Сайн байцгаана уу? За, шинээр гарч ирж байгаа артист 8 байна. Өнөөдөр миний хамгийн анхны клипний зураг авалт яг одоо явагдаж байна. Эхний клип маань болохоор ер нь бол dance pop чиглэлийн дуу гарч байгаа. Тэгээд нэр нь болохоор You're So Bad. Дууны утгын хувьд гэх юм бол ер нь нөгөө нэг эрэгтэй хүмүүс заримдаа аймар зориггүй байдаг. А тэгэнгүүт яг тэрэн дээр ер нь та нар зоригтой байгаарай гэдэг тиймэрхүү утгатай байгаа. Биенийх нь юм ийм байна гэсэн үг шүү дээ. Толгойн дээшээ, хөлн доошоо. Нэг налаад түлээчж юм бид тий. Аа. Хоёрдугаар бадаглагч гэсэн аахгүй. Хүлээгээ би яг мэдээ. За, клипний ажлыг болохоор манай Китогийн зураг авалтын баг хийж байгаа. Аа, дууны хувьд болохоор Voice Owl гээд продюсер маань. Дууны үгийг болохоор манай Ингөө маань бичсэн байгаа. А тэгээ энэ жил болохоор маш олон зүйлийг төлөвлөсөн байна. Аа, энэ дөнгөж эхэлнэ. Тэгээ цаашдаа маш олон олон клипүүдээр удахгүй уулзах байх. Миний дууг M-Music application-аас та нар бүгд үзэж сарай..